Атсан болохоор уухаас арга хаалга та. Гэхдээ нэг юм хэлэхэд бол Pepsi is better than Coca-Cola boys. Тэр та нар үнэхээр гайста хүнд уумар санагдаад бол Cola битүү уугаарай. Pepsi ууж байгаа юм. Царайлаг бол Pepsi уудаг хөхгүй юу? Та нар харж байгаа үстэй. CD's царай муутай болохоор Cola ууж байгаа хөхгүй. Оо шох. Тийм эс гоё чадлаг залуучууд Cola уудаг. True. Би олоола. Миний хамаа доолон. Тийм үү чи одоо үйл. Миний хамаа доолон.